Сайн байцгаана уу? За өнөөдрийн бидний зөвлөгөөтэй хамт байгаа танд баярлалаа. Өнөөдрийн зөвлөгөөний сэдэв бол эд материал буюу материаллог байдал. За тэгээд өөрийн эд зүйлс буюу тоглоом, хувцас, тэ хүүхдэд байгаа тэтгэр өмч хөрөнгөө хэрхэн одоо арчлах, хамгаалах тэтгэртэй гамтай хандах талаар зөвлөгөө өгье. За энэ дадал зуршил бол хүнд насан туршдаа суудаг. Магадгүй одоо том болсон хойно өөрийн эд зүйлсээ хамгаалах, хайрлах, тэ өөрийн хайртай бүхэндээ одоо илүү халамжтай анхааралтай хандах, биендээ харчаа ийм хэцэгцтэй байх энэ алхмууд угаасаа баг залуу жоохон байх үеэс л ингээл сөөр болоод ингээл бүрэлддэг байх нь л тэ. Тэгээд магадгүй том болсон хойно одоо гинээ ажилд одоо дургуй байх тэ. Эсвэл ингээд аливаа нэг байдлаар хүний өгсөн үүрэг даалгавраа биелүүлэх дургуй байх, юмаа хэмхэцэхгүй байрлуулж тавих, одоо ажлын зохион байгуулалт буутаа байх, цагаа барихгүй байх зэрэг нь бас баг насанд хүмүүцсэн тэр нэг тодорхой тэр хугацааны асуудал дээр бас яах чухал ячаал бүгдэлтэй байдэ. Тэгэхээр одоо сүүлийн үеийн компаниудыг ажиглаад тахад хүмүүс одоо аливаа нэг ажилтныг авахта тухайн хүний сөр хүмүүжлийг маш их сайн анхаардаг болсон. Яагаад тэгэхээр энэ зүйлс чинь хүний одоо тарих оюун сэтгүүд бол маш бат тогтж үлддэг тий. Өөрөө ирэхгүй л хийчээд байдаг тухайн үйлдэлүүдийг тий. Тийм учраас одоо материаллог байдал буюу одоо эд материалтай зөв зөвтэй харилцах тал дээр зарим айл бүр обон дөр ингээ зураг зурулаад байдаг тий хүүхдэр. Үнэхээр хүүхдэн зураг зурх сонирхолтой байгаа бол том хэмжээний ватам цаас эсвэл одоо хям дунтай юм роликтой обог нь авч өгөөд шалан дээр дэвсэж байгаа зөвхөн энэ дээрээ зураа гэд ингэж яагаад хэрэглүүлж болтгүй юм бэ? Тэ? Хүүхдэд хэрвээ анханасаа юмыг гамнаад хэрэггүй энэний угаасаа үн цэнэ гэж байхгүй чи хаанч юун дээр ч зурж болно хаанч юу ч эвдэлж болно гэдэг ойлголтыг өгчүүл юм бол хүүхэд аянда одоо юмыг гамгүй эдэлж хэрэгэлдэг юмний үн цэнийг ойлготгүй. За тэрнээс гадна өөрийнхөө хийсэн хөдөлмөрөө хүүхдэдтэй бас тайлбарж өгж явах хэрэгтэй гэнэ. Өнөөдөр ээж нь ийм ажил хийгээд аав нь ийм ажил хийгээд тэгээд дарга нь надаа ийм мөнгө өгсөн. Тэгээд тэр даргаийнхаа өгсөн бүх мөнгөөрөө хүүдээ ийм гоё юмыг авч өгсөн. Энэ орыг би жишээ нь 3 сарын одоо цалингаараа нийлүүлж хийж худалдаж авсан. 3 сар гэдэг чинь би 90 хоног ингээд зогсоо зайгүй тухайн ажлаа хийж маш их хүч хөдөлмөр гаргаж маш их ядарч би энэ зүйлийг бүтээсэн юм шүү гэдэг тэр ойлголтыг хүүхдэдээ бас тайлбарлаж өгч явах хэрэгтэй. Өөрийнхөө хийсэн үнэлэмж, өөрийнхөө хийсэн зүйлсийг тайлбарлаад тэгэхээр хүүхд чинь аянда манай аав ээж хоёрын хийсэн зүйл юм байна. Манай аав ээж хоёр бас ингэ хөдөлмөрийнхөө өнгөрс хэмээр биднийг өсгөж байгаа юм байна. Манай аав ээж хоёрыг зөвхөн ажилд очиод ирснийхэн төлөө сард нэг удаа дарга мөнгө өгдөггүй гэдэг ойлголтыг авч яадаг. Тэгэхээр хүүхдийн ойлголт бол угаасаа л эцэгхийн харилцаанаас бүрлдэж байгаа учраас аав ээж нар өөрийнхөө бас санаа бодлыг өөрийнхөө мэдрэмж тэр ах вэ одоо соёл тэр үнэт зүйлсийн хаан тухай бас баримжааллыг зөв өгч жоохон зүйтэй юм аа. Эд материалд гамтаа эдэлж хэрэглэхэд нь бас тусалцаа үзүүлж одоо анхаарч явах хэрэгтэй юм аа гэдэг талаар ярий. За өнөөдөр надтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.